Сайхан байр цааш нэр хүмүүс гэжтэй. Кино шоу нэвтрүүлэг эхэлж байна. За баярын энэ сайхан өдөр үзэгч та бүндээ сонирм содон гайхалтай уран бүтээл хэлцдэг. Уулзцуулга болно. Учир юу вэ гэхээр Монголоос хамгийн анх удаа Холливуудын ертөнцид хөл тавьж үнэхээр гайхалтай чадварлаг дүрвтээс хоёр жүжигчнийг хоёр уран бүтээлчийгаа урьж оролцуулж байгаа маа. За сайхан баяр цааш нөө. За сайхан баярлж байна. Сайхан баярлж байна. Нөө монголчуудад баярын минь төргийа. За манай хоёрдгээр ямар хуу дүрвтээс ямар кино тоглосон бэ? За баярлаа. Тэгээ 20 дугаар зуун кино компани бүтээл орсоор бол Один Дома. Та бүхэн санаж байгаа бох. Монголоор бол одоо гэртээ ганцаараа кинонд битэл тоглосон. Одоогоос олон жилийн өмнө шүү дээ. Урилгаар анх оч тоглож ирсэн тэр үеийн маань одоо шууд сэдэрж ийн л да. Дурсан ч үлдсэн байх шүү дээ. Тийм байна. Тэгээд энэ манай хамтрагч маань бол намхан хаарыгийнхын дүр тоглосон. За би бол өндөр нөгөө Марвийнхын дүр тоглосон. Тэр дөрүүдийг битээр өөрсдөө бодож олсон л доо. О таавар бодож олсон юм уу? Тэгэлгүй яах вэ? Хулгайч нар бас өөр өөрсдийн гэсэн онцлогтой байх хэрэгтэй тий. Тэр намхан ийм нэг ноосон малгай хүмүүсчээ. Болтой. Пагдар тийм болтой нөхөр баймаар байна. Хурав муруу мели мели нэг хурал гарс тий. Өндөр нь болохоор тийм буржуу өөрсдөө сахалтай ийм хоёр өөр характерыг битээр бодож олсон. Битээрийн санааг хулгайлаад хийдсэн л. Юу саадуул чинь Холливуудын надаа хүний санаа хулгайлж явдаг болсон юм байна. Яг л хэм байгаа. Гэтэл үзэгчдэд нэг олоог нуршилгүйгээр тухайн үед битээр тоглож исэн хэсгээ тэр киноны нэгэн хэсэгтээ харьцуулж тавьсан нэгэн бичлэгийг үзүүлчихээ тэргээд уулзах болох уу? Тэгэлгүй яг хэдхэн орны дараа эргээд уулзах үзэгчдэд. Өчигдөр миний нүд маш их ядарлаа. Нэг тусад нь юг ирээ ото зингэлсэн мэдрэмж төрүүлж амраач чадлаа. Ирүүл нүд гэрэл ирээдүй. New Verato өдөр бүр эрүүл тунглаг үзэсгэлэнтэй нүд. New Verato тусаж нүдэд хамгаалцгаая. Хамт дөрөө харагч дээ. Яг ошо. Чамд ямар санагдж байна? Гайхалтай. Энэ бол битэрийн санаа гэдэг нь бол илт мэдгэж байгаа шүү дээ. Яг өөрөө тэр хоёр жижигсэн тэгээ ойлгохтой тоолоогүй тий. Нэг зүйлийг асуу би та хоёроос. Ягаад киногаа дуусгаагүй буцаад өрөөд ирсэн юм? Атархал атархал. Америк ч дээ атархал. Ер нь бол атархал шүү дээ. Үтхгүй байл. Америк шиг Монгол хүний тэр авиас чадвар татархад. Тэвлгүй яат юм бэ? Бидний оюун ухаан бэлэг танхаа энэ цаахан ертөнцийн хүмүүс шүү дээ бид нар бол. Тэгээ яг битээр яг тухайн цаа бүхэнд үзүүлсэн саяны сценыг ахуулчаад оройн жоохон сэтгэл хөөрөхгүй да. Баярлалаа. Баярлалаа. Монголоос анх удаага Холливуудын кино тоглож байгаа хоёр хүн гээл тий. Энэ чи боо юм болоо. Тэгээ оройн жоохон уучихгүй юу? Аа. Баахгүй хоёр хоногийн дараа сэрд. Баларсан. Тэр жоохон алдсан. За тэгтээ гайгүй шүү дээ. Юу алдсан? Имейлд имейлэд явна шүү дээ. Битээр чи бас 14 хоног хоно шүү дээ. Хоёр хоног бас гайгүй аа. Гайгүй шүү. Хүний нутаг дэмгээд хоёр хоног ч байгаа байхгүй юу? Хүнийгэр. Тэгээ ой анх орсон чи яа л хоёр хоногийн дараа. А тий. Ам инструктор орсон чи. Ам амраад гарч юу? Бөөнд гарч. Яа уучлаад ирсэн чи? Яа үнэлтгүй юу? Аа. Яг тий, тийм ээ. Ари үнэлтгүй юм байгаа үнэлээ би. Тэсэл өнгөрөө чи олно юм дэр чи тий. Найруулагчтай очиод уулзсан чи өөдөөс бохмог сарваж байна. Дормчж байгаа байхгүй. Яшил нь шүү дээ. Бид хоёр тий хүлээсэн бай чадахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэл ирсэн баг. Зээ зээ зээ. За, кинон тоглох санал ирэх юм уу юу? Ханас. Монголоос тоглохгүй шүү дээ. Яах юм бэ? Дэлхийн хүмүүс төрч тийм шүү дээ. Бид нар нэг төрлийн удаа ч тоглосон юм чи одоо Монголд тоглоод яах юм? Яах юм? Шаал дэмий те. Гэрээс хүлээж авахгүй юм сан бай. Ирэхч байгаа л да мэдээд тэр юм мэдээд. Аа зөө зөө. За тоглохгүй мэдээд байгаа юм манай. Аа зөө зөө зөө. За ойлголоо. Тэрээс хүлдээд тийм шүү. Заавал чинь. Айддаг бах те. Тэр бас том газараас ирсэн. Амар мөнгө нэхнэ гэж боддог байхгүй бас. Аа. За баярлаа. Өргөлдөө орсон баярлаа. За чи шинэ жилийн сайхан тэмдэглээрэй. Эргэмсэгчтэй кино шоу үргэлжлүүлж байна. Хэсэг хугацааны дараагаар дахиад нэг сонин зочид тавьсан.
Өчигдөр миний нүд маш их ядарлаа. Нэг тусад New Hero Auto цэнгэлсэн мэдрэмж төрүүлж амраач явлаа. Эрүүл нүд гэрэл ирээдүй. New Hero Auto өдөр бүр эрүүл тунлаг үзэсгэлэнтэй нүд. New Hero Auto тусаж нүдээ хамгаалцгаая. Кино шоу нэвтрүүлэг өргөлдөж байна эрх мэдлэгчтэй. Сүүлийн үед гадуур дотор нэлээд сенсацтай шуугиан тариад байгаа. Уран бүтээлч манай студид төрөлс ирсэн байна. Учир нь гэхээр шинэ уран бүтээл хийгээд за тэр нь одоо шүүхүүд дуудагдаад зогсохгүй. Оюуны өмчийн газраас одоо оюуны өмч хулгайлсан гэсэн эргээ шалгаж байгаа юм уран бүтээлч төрөлс ирсэн байна. За сүүлийн үед яагаад ингэ шуугиан тариад байна та? Тэгээ яг би ч одоо тэгэл ингэ хийж бүтээснийхээ эсвэл сэтгэж бодсныхоо төлөө нэг юм хэл амд авчихэд хүн л дээ. Би чинь өглөө босч ирэхдээ нэг сонир сэтгэлгээтэй босч ирдэг хүн байгаа. Жишээлбэл одоо би нэг сарын өмнө бол би одоо нэг унтаад босч ирэхдээ л нэг бодол босоод ирж байгаа. За шав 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 бийн дэмрийн хувц харгаантай. Баа бүр үйл явдалтай бодоод босоод ирж байгаа байхгүй. Тэгээд юу гэсэн за энэгээр яг уран бүтээл хийгээл минад нэг дүү биэлдэ нэг өндөр одоо чуу гэдэг одоо сакс тоглодог нэг хүү легонор а тийм тийм тэр их дуудаад бит хоёр ч одоо гэл жижигхэн тийм богн хэмжээний шот фильм хийж байгаа байхгүй юу за хийгээл дууслаа бөм сенсац бөм шоуга тэгсэн ямар шоуган бэ гэхэлэр бүрслээ алдарч үжи чим бүрслээгийн киноноос одоо яг палан паланаар хуулсан юм байна л да би палан паланаар нь тийм киноч үзэж болох уу Болно. За бүгдээрээ хамтдаа үзье. Эргэн үзэгчтэй киногаа үзчихэд бүгдээрээ эргээд студидээ уулзъя. Өчигдөр миний нүд маш их ядарлаа. Нэг тусал New Hero Auto цэнгэлсэн мэдрэмж төрүүлж амраач явлаа. Эрүүл нүд гэрэл ирээдүй. New Hero Auto өдөр бүр эрүүл тунлаг үзэсгэлэнтэй нүд. New Hero Auto тусаж нүдээ хамгаалцгаая. Яг палан паланаар нэг байдлах юм ийм шүү чи аа. Чи ч гэсэн одоо ингээл бодсон байх байхгүй. Гин арай л амар айдлах юм байна. Нэг ийм байгаа юм л да энэ чинь. Яг уу? Яг вэ? Бүрслээ төрүүлэл хийчихгүй юу? Бүрслээ. Одоо энэ хараа чи бод. Бид хоёр ягд айдлах сэтгэл бодохгүй гэж. Энэ дэлхий дээр 7 тэрбум хүн амьдарч байна. Гү тэр айдл төстэй үйлчлүүдийг хаа нэгтэй газар хийгээд л явчих. Яг л энэ байхгүй. Тийм байж болох юм тийм. Энэ давхцал. Энэ давцлал байхгүй юу? Энийг хүмүүс ойлгохгүй л дээ. Ойлгохгүй. Би бол одоо яг ингэж дуурч байгаагаараа ярьдгүй байсан юм шүүд. Аа. Би ч бас их өвөрмөц хоолойтой хүн байсан шүүд. За. Жишээлбэл одоо би аа. Тас ах банда. Наа чи нэг сонсоод авах чи юулээ? Тэг. Нэг би ингэж ярьдг үзсэн. Тэгт мөнгө тавар энэ хоолоор яриад эхэлж байгаа шээ. Аа, мөнгө таваргийн хоолоо. Яах вэ? Нацих одоо. Хүндлээ тэр хүнийг дарах авраг хүнийг хүндлээ. Тэгээд одоо энэ хоолоор яриад л дууссан. Тэг би чи бас өөр хоолоор ярьж байгаа. За, бас энэ ямар хоолоо? Энэ Монголын сайхан газар нутгийн хайлаа чи. Хайлаа чи нэг сонсоолоч юу гэдэг лээ? Улсын хурлын гишүүн асан ламба. Аа энэ хоолоор яриад эхэлж байгаа шүү. Эрүүл мэндийн сайд байсан шүү. Тий. Аа тий тий тий. За би одоо төрийн төшөө хүндээ хэрэлдэж яах тээ. Уйнаараа бол гэдэг. Бая хайл. За. Тэгэл би дараах нь шал өөр тийм өөр хэл гаргаж ирэй гэж бодоод. За. Ингэж ярьж эхэлсэн. Чүний үхэн үнийн ар төрхөн бас үнийн. Ингэж ярьсан. За тэгтэл энэ хоолог боё таврах шүүрээд авчихаа. Боё мөнгө аврах. Боё мөнгө аврах. За бол. За бол. Энэ аврагуудад өгье. Яг шиг.
Тэгээ би бодож байгаа. Ерөөсөө л бусдаас өөр байгийг шийдээд за. Хинийг ч дуурайхгүй гэж бодоо би. За. Өнөөдрийн тэ сонирхачин тэ болий тэ бүх юм сайхан тэ гэд хэллээ. Тэгтэл нөгөө топ модель од гэрл шүүрэл хавчих энэ хоолго. Эх хүнтэй, эмэгтэй хүнтэй, болий доо маргалдгаа болий. Тэгээд би бүгдд нь өгсөн шүү дээ хоолго. Таны яриа ингээд сонсоод байсан чи их сонир юм шүү та. Таны энэ хувцсалт, стил, имиж их сони юм аа. Надад их таалагч шүү. Би бас л одоо энэ чи өглөө сэрэхдээ л ерөөс ингэж хувцлаа гэж бодож сэрж байгаагүй. Ийм шарж илээдэгтэй бай. Тийм ээ. Дээр нь бас нэг юм буртхан болгоод тавьчихъя. Бас сонь ш. Зөө зөө зөө. Одоо тэгэд яах юм бэ? Бас тэгэл нэг нь аван да надаас. Маргаашаас эхлээл хүмүүс ажихаа. Тийм бодоод байгаа юм. Боролдоо мигмрал авах байгаа та. Юу гэдээ бас бодлоо. Нэг ганс амдар дуучдаг юм уу гээд. Аа. Бас дончтой. Тийм. Яч та бас ингээд хүний хоол болно доо бич. За баярлалаа бидний урилгыг хүлээн авч хүрсэн ирсэн. Баярлалаа. Та шинжлэхэн баярыг сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. Чи ч гэсэн шинжлэе сайхан тэмдэглээрэй. За баярлалаа их мэдгэжтэй. Манай нэвтрүүлэг үргэлжилж хийж байна. Кино шоу нэвтрүүлэг маань кино ба амьдрал болон гараа үргэлжлүүлж өрч байна. Магадгүй үзэгч та бүхэн кино үзэж суутал зарим нэг үйл явдлууд нь амьдралаас өөр арай л нэг уран сайхны хэтрүүлэг ихтэй санагддаг. Тэгвэл яг амьдрал дээр тэр үйл явдлууд нь хэрхэн яаж өрнж болохыг кинотой нь харьцуулж үзэгч та бүхэндээ хүргэе гэж утсан юм аа. Та дэлгэцэндээ ойртон сууна. Минт хүргэе. Хаан банк. X-Food Production үзүүлж байна. X-Food Production-ы бүтээл кино ба амьдрал. Кино дээр Кино ба амьдрал. Кино дээр Thank you.
Aruna, gara direkho. За Aruna. Яг юу болов дээр үзүм? Энэ бичгийг тун яралтай Сүхбаатар жанжинд хүргэж өгч хүртэй юм. Тун чухал бичиг юм шүү. Чи Сүхбаатар жанжиг мэднэ үү? Мэднэ, мэднэ. Энэ үйлдэлийг үтээхэд хэн хэний маань амнаас сүйт хайултай? Яг бурхан. Дараасаа чи юу ярьж? Ардын сэхий төгөлнүүлэхэд хүн бүрийн хүчин оролцоо хэрэгтэй байдгийг морьч нь бий биз? Бий, бий. Би хүүг аваад явах уу яах вэ? Аваад явахгүй яах вэ? За, тэр харав уу? Дайс нь гараад ирлээ. Би дайсны замыг мууруулах. За, тунгалж үлдээх юм. Амдрал дээр. Эй, нэг юм царай дэсийг хараа. Би чи хаагур доошуучлаад яваад байгаа юм. Хаагур яваад байгаа бичээ. Гэрээ моцлог гэсэн үү чи? За, тэр яах вэ? Энэ бичгийг тун яралтай Сүхбаатар жанжинд хүргэж өгөх ёстой юм. Юу бичиг? Юу яриад яваад байгаа юм? Юу юм аадах шүү? Тун чухал бичгээ. Гүй чи Сүхбаатар жанжиг мэднэ үстэй. Би мэдэж яадаг. Би мэдэж яадаг. Хэдэн болчоод тараа талын энийгээр алга боллоо. Гүй чи тэрнийхээ өнөөс явал та. Энэ үе хэрийг бүтэхэд хэн хэний маань амнаас сүйд гаюултай. Гүй чи бидээр ус төрөөр яхаа. Чи бидээр ус төрөөр яхаа. Гүрийн лохтон боож өгнө гэдэг шиг. Чадтай чамгүй болон заяа. Ардын засгийг байгуулахад хүн бүрийн хүчин зүтгэл хэрэгтэй байдгийг бид хутлаа гэж том том яриад ичи. Аа хутлаа гэж том том хүмүүсийн нэр хэлээд хингэглээл. Юу яриад байгаа чи? За тэр дайснууд гараад ирлээ. Юу дайсан? Намайг хөөж өө юм. Яагаад ийм тэнэгчтэй энэ ачаа гараа? Гүч хийгээ дайснууд хөөж зүгээр буруулаа цухтдгийм байгаа зүгтээ. Гэрээ зааж өгч тэнэгтэй яад гээд чи. Гүч явалдаа над мори өнө чи. Хашиа чамгүй явалдаа чи. Ардын засгийг ямар юм яах вэ зүсэг? Хүн. За амьдрал дээр ч бас нэг иймэрхүү байдаг баха би бас тэгж боддгий. Кинон дээр ч бас зарим тохиолдолдос арай л хэтрүүлэгтэй юм хийдэг л байх л та. Хийдэг ч юм байна. За дараагийн бичлэг бол их сонирхолтой бичлэг байгаа. Юу вэ гэхээр урд өмнө дэлгэцээр гарч байгаагүй нэг бүлэгт ийм кино байгаа. Одоо хин зохиосны би ч мэдэхгүй юм, магадгүй та ч мэдэхгүй байх. Гэхдээ та бүхэн таалагдана гэж найдаж байна. Энэ үүш миний найз юу тэнгэтлэх үнэхлээ. Найз энэ дүүгээ санаад байна. Зайлуултааш. Анаа хэрэг цай гэдэг үү? Аваа самбрал самбуу. Цанаас өгөөч. Айл хам нарч ямарлаа. Баярлалаа. За. За миний хүүхдүүд. За миний хүүхдүүд. Цайлч уу. Тэглээ багш. Өнөөдрөөс эхлээд би та нарын багш. А та нар миний сурагч. Сайн байна. Сурагч. Шав биш ээ. Сурагч. Сурагч шав. Сурагч гэд хэлдэг. Сурагч их сайн байна. Шав. Сурагч гэж хэлж сураараа мэдөө. За агшаа. За. Агшаа. Би нэг зүйл асууя. За. Ижимийн хэлэхдээ бид нар халимны нуруунд дэр амьддаг гэсэн үнэн болов уу? За бай зүү. Юус мэлээд. А та нар юу гэж бодож байна хүүхдүүд ээ? Агшаа. Бид нэр Ясмихийн нуруунд дээр байдаг гэсэн тий багшаа. Их хөгжилтэй хариуллаа. Үгүй багшаа. Манаав хилэгтэй бид нар тал сайхан нутагтаа тарган сайхан амьдрдаг гэсэн. Сайхан хариуллаа. Багш нь багшаасаа суудаг. Аа. Сайн байна уу багшаа? Тэгш 6 жива багш мөн үү? Би Тулгал усан гоч багш байна. Багша бид нэр загсны нуруунд дээр амьдарч байгаа юм уу? Та бас мэддэггүй юу багша? А тэгвэл та багшаасаа асуучихгүй багша. Ээ харлаа. Өөд бол ээ мань юуднийх. За тэгс 6 жива багша та мэдчихэд тулгал усан гоч шавдаг хэлээрээ. Гэдэлээ. Багш маань бас мэддэггүй. Багш маань багш нь өгд болчихж. Ээ харлаа. Хүүе. Нэрээ тийм. Багш нь бүр бодолцорч бид нар ч нэрээ энэ дэлхийн бөмбөрцөг дээр амьдарч байгаа шүү дээ. Багшаа. Бидний бөөрхий зүйл дээр амьдарч байгаа юм чинь яаж доошоо унахгүй байгаа даа?
Би энийг сайн мэднэ. Би тайлбарлаж өгье. Али агуан сүмэр самбу багшихаа гараас байр. Тэгээд доош намайг тат. Аа би чамайг тавилаа. Агуан сүмэр самбу онсно. Онсно. А би бол чамайг татчихвай. Яг энэ шиг таталцлын хуулиар бид дэлхий дээр тогтож амьдрдгийн да. Багшээ. Таталцлын хууль гэж юу гэж байгаа юм? За, жалцсан гунга багшаасаа олон долоо юм битгий асуу. Багш нь гацчихад байна. Багшээ. Багшээ. Би гэрийн даалгавраа шалгуулъя. Их сайн байна. Би гэрте ийм дөрвөмөр шүлэг зохиож ирсэн багшаа. За. Хинтийн хангаас саяны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон айн хөвчийн уулнууд тгээ цаашаа орж ирдэг бай багшаа. Байз нацад орж ингэж өргөлжлүүлбэл ямар гоо. Миний шарг номны өргөн их говьуд өмн зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд гэвэл ямар хөөхтүүд ээ? Оо сайн багшаа. Сайхан. Багшаа. Нацад орж хэлсэн дөр бүрт надад нэг өөр хэлээр орж ирээд ахшиг байна. За. Хинтийн хангай саяны сташи дөгөй хребте высоких гор покрытые тайгой. Ой! Мондаг. Бас нэг өөр хэлээр орж ирээд ахшиг байна багшаа. За. Хинтийн хангай саяны орфалис орфай. Хөрөнгөний яриагаар ярьж болдгүй юм. За багшаа. За, хичээлд орцгоё. За. Хүүхдүүдээ багшигаа дагаад хэлээрэй. Аа. Том аа. Том аа. Хагарха аа. Хагарха аа. Багшаа. Аан яагаад хагарсан юм болов багшээ? Багшиг нь бас та нар шиг бяцхан сурагч байхад хагарчихсан байсан юм. Аа. За хүүхдүүдээ хичээлд орцгоё. Тгий очоо багшаа. Ох. Сайн байна уу гүр сарнзан гом? Сайн байна уу толгол усан гомчиг багш минь? За яаж яваад би өөрийн ихнэр үржин мэдэг сүрэнгээ авахар ирлээ. Юу? Гүр сарнзан гом минь. Үржин мэдэг сүрэн дугуйланд ороод удаагүй байгаа. Аа усгээ дөнгөж сурж байгаа. Гэтэл гүр сарнзан гом ирээд авбал толгол усан гомчиг багш яана гэж бодов. За багш минь. Авсан ихнэрээ би өөрөө мэдчихье да. Али бос. Йови. Үржин мэдэг сүрэн минь. За хүүхдүүдээ. Хичээлээ өргөлжлүүлье. Хүүхдүүдээ. Сур сур бас дахин сур гэж хин хэллээ. Бог зонхо. Масса. Владимир Ильич бог зонхо. Владимир Ильич богдсон. Биш ээ. За, сан нурж хорлоо. Владимир Ильич Ленин. Масса. Баяр хүргэе. Сан нурж хорлоо манай бүлэгмийн хамгийн шилдэг сурагч. За зүйтэй. За, сайн байна уу тулгал уусан гончиг багш минь. Ямар сонин хүн бэ? Лувсан гомд альви жалбуу минь. Тантай ярих яриа татаах уу? За. Тулах лувсан гончиг багш минь. Афган сүмбэр самбуугаа аваад явахгүй бол ахлам дэмбэл сүмбэр самбуу уувал. Юу гэсэн үг вэ лувсан гом далби чалбуу минь? Ахлам дэмбэл сүмбэр самбуугийнхаа үгэн дарж агуан сүмбэр самбууг аваад явах юм бол тулах лувсан гончиг багш шавгүй үлднэж бодсонгүй юу? Лувсан гом далби чалбуу минь. Өөр арга алгатай багш минь. Яв юм инэхүү. Агва сүмбэрлэн боо. Өршөөр толголсон гонч багш минь. Хэрвээ агва сүмбэрлэн боо ингэ явж байгаа бол лам норж хорлоо би явахгүй л болохгүй. Лам норж хорлоо минь. Чи бол энэ бүлэгмийн хамгийн шилдэг сурагч. Чи хэрвээ лувсан гом далби чалбуугийн хүү агва сүмбэрлэн боо дахиж яваад ахлам тэнгэр сүмбэрлэн боогийн хийдэд шавлын суухыг хүсээд байна уу? Толголсон гонч багш минь. Лам норж хорлоо би агва сүмбэрлэн боо сэтгэлтэй билээ. Лам норж хорлоо чамаг яваад өгвөл толголсон гонч багш энэ хүүхдүүдийг яана гэж бодов? Өршөөрөө тулгалсан гонжиг багш минь лам норж хорлоо би явлаа. Лам норж хорлоо. Лам норж хорлоо.
За тулгуул усан гочр багш минь хэрвээ санд орж хордоо авгай сүмэр сабугдаа гэж явчих бол залцсан үгээ миний би энд байх хэрэг юур алуу вэ? Со бид хий дими донгос. Чи бид хоёрын дурлал гэж ямар юм бэ? Багша надад нэг санаа төрлөө. Би энэ гурийн хайр сэтгэлийг хараад учиртай гурван толгой гэдэг зохиол өчөөл ямар вэ? Их сайхан санаа байна. Лам хүний нөлөөсөө харна гэдэгч юу юм аа? Лам хүний нөлөөс хиснээс нацаг дөрж. Багша чи лам буга нөлөөс гэдэг зохиол бичвэл яасан юм бэ? Ойлголоо багша. Үе! Түүний чаас хөөр хийсвэн. Агам тулам ихч. За, тулгуул усан гончиг багш минь сайн байна уу та? Суугаач та. За, багш минь. Би хүү энэ вишийг авч явахгүй бол болохгүй нэ. Тэр виш дүүг нь хар хүн байдгүй. Хэцүү дээ. Агам тулам ихч минь. Дүү тэр виш нь аав хүн биш нь харж болдгоо юм. Би аав хүн биш нь дүү мөн биштэйгээ ихч адил вишийгээ ирэх хошуу руу явцгаас. Манах гэдэг аль хүнгүү хэцүү дээ. Эн биш бол одоо манай бүлэгмийн хамгийн шилдэг сурагчдын нэг. Хэрвээ энэ бишиг тэр биш дүүг нь харуулах гээд яваад өгвөл тулгуул усан гончиг багш хэнд гिचээл заах вэ? За ямар ч үсэн тулгуул усан гончиг багш минь танд учир явтлаа хэллээ. За бас явъя. Пэ энэ пэрлээд орчих юм юу хийж яваа? Гэхдээ чи чиийн цаа чи их чинь ганцаараа хизүүдэж байна. Хамж явчих бас. Пагм тулам их чинь та өөрийнхөө энэ бичиг аваад явахгүй бас дээр нь тэрлээд орчиг авч явна гэдэг чинь юу гэсэн хэлв? За төрсөн хүүгээ яхаа төрүүлсэн их нь мэдчих мэдв. Бити олон долоо юм яриад юу гараад байгаа босцоо тань. Багам тулам гэж та хожимын нэг өдөр тулгуул усан гончиг багш үнэн хэлж байжээ гэж толгоо руугаа шаах цаг ирэх бивээ. Пэ энэ жав тархчны ганц хүү чи ямар өндөр дуугар надтай харьцдаг болчихвэ. Яахыгаа би өөрөө мэдээ мэдээ. Чи манаа би ята бичиг цаастайгаа зуурлаад үх чи. Хоёр. Жалцсан гонга гарч мод оруул. Чи агш. Санарч гарлаа. Жалцсан гонга. Би таныг хараад ирсэн чинь надад нэг дөрвөн мөрт ороод ирлээ. Сонсон. Багш та. Хүүхэд чүгсэн их хөргөөний эзэн юм. Багш та хүсэл тэлгэлсэн ирээдийн замын их юм аа. Чи надхаа битгий унш. Наад шүлгийг чинь сүрэн живт үлдээ. Ойлголаа багша. Багш нь яваад бүх сурагчтай цуглуулад ирье. Тэгээд бүгдээрээ шинэ жилээ өргөн сайхан тэмдэглэцгээе. Кино шоу нэвтрүүлэг маань өндөрлж байна. Дараа жил дахин уулзахын ёроол дэвшүүлье. Баяртай үзэгчтэй. Oh, my God.
Тусан гон за уушлаа. За. Тулга тусан гончиг багш минь. Агуан самбрал, агуан сүмбэр самбу. За дахиад яв. Агуан, агуан гэдэг. Тийм үү за. За явсаа. Өдөхгүй өнгөж байх гэсэн байна. За. Явсаа. Тэнц юм лээ. Тулга тусан гончиг. Oh!